одоо тэтгэврийн шинжилэл байгаа. Тэгэхээр энэ тэтгэврийн шинжилгийг маш олон жил ярьж, олон удаагийн төсөл одоо хийгдсэн боловч өдийн хүртэл одоо батлаагүй ирсэн. Тэгэхээр энэ цаг үеийн парламент бол одоо энэ тэтгэврийн шинжилгийг эхлүүлэх, шинжилгийг хийх ёстой гэж бас үзэж байгаа. Тэгэхээр хэрвээ энэ хууль өнөөдөр бас одоо хэлцэгдэхгүй, батлагдахгүй байх юм бол одоо өнөөгийн байгаа одоо энэ 20 30-тай залуучууд магтгүй одоо 30 40 жилийн дараа 20 жилийн дараа өнөөдрийн энэ одоо тэтгэврийн систем хэвээрээ үлдэж бүр цаашлбал одоо тэр авах тэтгэвэр нь өнөөдөр амьдралд нь хүрэхгүй амн одоо бас л хүүхдүүдээсээ хараат байх ийм одоо нөхцөл бүрдэн. Тийм учраас өнөөдөр бид нар одоо шинжилт хийхийн тулд маш одоо энэ хуулийнхаа төсөлдөр хуулийн байгууллагууд одоо холбогдох байгууллагуудтай хилцүүлэг хийж ингэж ажилласан. Тэгэхээр энэ хуулийн төсөл батлагдсанараа өнөөдөр хилцэгдснээрээ хилцэх одоо шийдвэр нь гарснараа өнөөдөр бид нар бол маш том эхлэл тавьж байгаа маа. Тэгэхээр энэ хууль батлагдсанараа одоо тэтгэврт одоо магадгүй энэ одоо 20 30 та залуучууд маань энэ тэтгэвртээ гараад ирэхэд тэтгэврээ бас авна. Хажууд нь бас одоо хувийн тэтгэврийн санд өөрийнхөө мөнгийг хоримтлуулчихсан. Одоо цалин бүрээсээ 17% тэтгэврийн даатгалд төлдөг мөнгнөөсөө одоо 4% нь энэ хоримтлал үүсгэе. Тэгээд энэ хоримтлагдсан мөнгө нь бас хүүн тооцогдоод тэтгэврт гарахад шаардлагатай үед бас эрүүл мэндийн үйлчилгээ авчдаг. Мөн одоо орон сууцсан дорыг гэвэл орон сууцны урьдчилгаа төлөх бүр одоо үнэхээр бас өв уламжлагдах энэ болцоог бас бүрдүүлж байгаа. Тэгэхээр энэ бид нар ингээд хилцгээ шийдэд ирчгээр манай дээр улсын их хурал дээр бас ажлын хэсэг гарна. Ажлын хэсэг дээрээ илүү их одоо засгийн газартаа ингээд хамтраад энийгээ босронгуй болгох ийм боломжтойгаа учраас одоо улсын их хурлын гишүүд та бүгдийн бас энэ хуулийн төслийг одоо дэмжиж өгөхийг хүсэж байна. Тэгээд сая 2 хоногийн өмнө нийгмийн бодлогын байнгын хороогоор манай нийгмийн бодлогын байнгын хорооныхан хилц хэсгэн бас ярилцаад тэр үед бид нар бол яг энэ төсөв хилцэж байгаатай холбогдуулаад олон байнгын хороо бас ингэж нэг дор тавхцсан учраас одоо зарим гишүүд маань ороогүй тэр санал нь бол эсрэг гарсан учраас одоо өнөөдөр бид нар бол энийг бас дэмжиж байгаа шүү. Энийг бол дэмжих шаардлагатай бид нар шинчлэлээ одоо эхлүүлэх ёстой гэдгийг бас тодтогч хэлхийг хүсэж байна. Тэгээд улсын их хурлын гишүүдийн бас энэ тэтгэврийн шинжилэлд өөрсдөө бас яг энэ цаг үедээ илүү их төвтэй орж бас ажлын хэсэгт нь ороод санал бодлоо одоо өргөнөөр оролцохыг одоо оруулахыг одоо хүсэж байна. Баярлалаа. За чаг шүү асуулт суу. За. За би асуулт асуухгүй зүгээр үг хэлье. За энэ хувийн тэтгэврийн тухай хууль өнөөдөр